Шохой төрийн өмчит компани тоног төхөөрөмжийн шинжилгээ хийж жилд 1 сая тонн цемент үйлдвэрлэх хүчин чадалтай болсон. Дотоодын хэрэгцээний 50% хувийг хангах энэ үйлдвэртээ өрсөлдөхөйц 2 жилдүр энэ оны сүүлээр ашиглалтанд орох таатай мэдээ байгаа юм. Гэвч хятадын төрийн өмчит цементийн үйлдвэр төв аймгийн нутаг дэвсгэрт хизээмүүдгүй нээлттэй хийх гэж байгаа нь үндэсний үйлдвэрүүдийн өрсөлдөх чадварыг сулруулхад хүргэж байна. Манай улс өнгөрсөн онд 2.2 сая тонн цемент хэрэгсэн гэдгээр мэдээ байдаг юм а. Хөтлийн цемент шахаа үйлдвэр өргөтгөх шинжилтийн ажил хийгдсэнтэй холбоотойгоор нийт хэрэгцээнийхээ 30% дотоодоос хангажээ. Харин энэ онд нийт хэрэгцээнийхээ 50% дотооддоо хангах бүрэн боломж бүрдсэн юм а. Гэвч өмнөх цэсгийн үед хэдтийн 100% хөрөнгө оруулалттай цементний үйлдвэр байгуулах гэрээ хэлцэл хийгдэж хизээмүдгүй үйлдвэрлэлтэй эхлүүлэхэд зэгч байна. Жилд 2 сая орчим тонн цемент үйлдвэрлэх хүчин чадалтай энэ үйлдвэр үүд хаалга нээчихвэл үндэсний үйлдвэрлэгчид баггүй алдагдал хүлээх нь тодорхой байгаа юм а. Дөрвөн засгийн газрын үед хоёр улсын гэрээний дагуу явж байгаа үйлдвэр энэ баригдах юм бол сая тонны өвчин чадалтай л үйлдвэр л дээ. А тэгвэл бид сүүлийн үед бас хэлсэн Монголд одоо ийм олон тонны үйлдвэр барьж байгаа учраас та нар клинкер терем хэлбэрээр өөрсдийнхөө үйл ажиллагааг зохицуулахгүй мө гэсэн сандыг бол тавьсан. За холбогдох тал нь бол бас судалж үзэж байгаа. Тэгвэл мэдээж гадны дотны хөрөнгө оруулалт гэж ялгалгүйгээр одоо энэ үйлдвэр ашиглалтанд орлооч гэсэн бидний хэрэгцээ бол бас байна. Тийм учраас бол одоо заавал ганц одоо орны үйлдвэрийг ялгаж салгаж үзэх нь бол буруу бах. А хамгийн гол нь үнийн нэгдмэл бодлоготой чанарын хувьд бол өрсөлдөхүй чадвартай байх нь одоо чухал. За манай үндэсний үйлдвэрүүд бол бүтээгдэхүүндээ ойрхон өөрийн мэрэгжлийн болсон хүчинтэй чанарын хувьд бол бас маш сайн гэдэг нь лабораториор нотлогдож байгаа. Сануулхад манай улс сүүлийн 4 жилд цемент импортоор авахд 450 орчим сая доллар зарцуулсан гэх түмэд байна. Уг нь үндэсний үйлдвэрлэлээ бодлогоор дэмжвэл гадагшаа урсж байгаа валютын урсгалыг дотооддоо үлдээх боломжтой. Мөн цементний үнийг хятад биш үндэсний үйлдвэрүүд өөрсдөө тогтоож олон зүүн хүн баталгаатай ажлын байраар хандах гэдээ олон давуу тал тамаа.